My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 6 гэгээ хамтлаг. Сайн байцгаана уу? Дээр болохоор төрсөн ихчтэй хоёр нэг насны зүрх тий. Сэлбэг тэнгэрийн сарандаа. Чи дэж сүндаа сэтгэлээ би. Чимэх зүрийн зүуд нэрөө чимэж явна чамаран би. Хөөш чам ингээд нуугдчихсан хоёр эрдэнэсвэ тий. Унтчихсэн гэсэн үг. Унтчихсэн юм уу? За ямар ч хөөрхөн ямар ч гоё дуулдаг хоёр хүн би. Тэнийг яан яан гинвэ? Чи өөр юу болоо явчих ба? Нүд дундын наран зүгээр ойлол айд. Тий. Ястаа гоё, ястаа хөөрхөн дуулсан та хоёр. Бидрийг өнөөдөр үнэхээр дөргиж чадлаа. Өнөөдрийн оролцогч нараас хамгийн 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 нь байлаа шүү. За баяр хүргэе. Ямар дүүпэр вау, ямар хөөрх юм бэ хоёр. Гоё өнгө айс байна. Тэгээд авиас байна. Хоёр бол бүр ингээд харахтаар ингээд хайр хөдлөд байна. Тэгээд супер байна. Сарагчт маш их таалагдсан. Баярлалаа. За би энэ хоёр манай энэ хоёр оролцогч бол түрүү миний юг үд дундын наран зүгээр пят нойлсон гэдэг үстэй тий. Аргагүй шин мянганых нь нөө зэтийнх нь гэдэг шиг эдгээр ингээд сэтгэлгээ нь үнэхээр өөр байгаамаа. Эдний дуулдаг сэтгэлгээ. Хей. Гига хамтлаг үгүй морцсон чимэн. Монгол дуусан домен нурын яруу их шиг айхуд хэ. Мэрэн хорийн төрдөг үеийн зөвгөн тансаг татлах тэ. Гэгээ амтлаг бол угаасаа цааштай маш гоё уран бүтээл хийж My Voice-ийн нэрийг гаргасан их гоё уран бүтээлчлэлд болно тэ. Ерөөсөө л ингээд би эндээ гайхамшигтай уусцсан ихчдүү хоёр юм байна. Чи ерөөсөө шувтан хоёрдугаар хоолоогоо ямар гайхамшигтай гоё онц дуулаад автахгүй. Яаж игээ замаас дэнийхгүй юм яриад ингэдэг. Тэгээд тэр бол бас гайхамшигтай мэдрэмж чи өөрөө авьяастай байна гэсэн үг. Энэ дунд дээр өөлөхсөн чинь баг өө байхгүй. Тэртээ дөрвөө магтаалын үг бол хангалттай байна. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 6 гэгээ хамтлаг.